нам эвслийн сонгуульд хүрсэн байгууллагын тухайн нам эвслээс жагсаалтаар нэр дэвшигчийн сонгуулийн сурталчилгааг эрхлэлнээ явуулна гэж сонгуулийн сурталчилгааны нэгдсэн эвлэн материалд 3 сэтгүүд хэ энэ намчин тэгээд сонгуулийн эрхэлсэн намын сонгуулийн эрхэлсэн байгууллагын зөвхөн нэр жагсаалтаар нэр дэвшигчийн сурталчилгааг явуулах юм уу? Намчин бол нөгөө намынхаа сонгуулийн сурталчилгааг бас явуулна шүү дээ. Энэ бол ямар ялгаатай байгаа юм бол нэгдүгээрт, хоёрдугаарт тэгээ намчин өөрийнхөө намын сонгуулийн сурталчилгааны асуудлыг эрхэлж явуулна. Хоёрдугаар нэр дэвшигчийнхээ асуудлыг ч гэсэн намчин одоо бас мэдээлэл одоо гаргадаг. Ядаж намын дарга нь дэмжээр мэмжээр гэж үг хэлдэг. Зураг, плакат нөгөө Монгол Ардын нам, Ардс нам нэдр гэдэл ингээд нэм гардаг ч тэгэхээр энэ тэгэж өрчлөхгүй юу гүй юу? Би энэ жахан гайхаад байгаа юм. Гүүл одоо ойлголт мэдээлэл одоо буруу байна уу? Энийг тодруулж өгөөч. Чимдийн хурл бодрог шүү.